Үзүү үзүүхан тэр өнөөдөр хэлээ. Roblox-ийн ертөнц зэрэг хамтдаагийнхаа part 2-ыг хийх гэж байна. Аруулц толбоо бид гурав дээр Hero Painter нэмэгдсэн байгаа. Бичлэг хийх хүн нэмэгдсэн байгаа. Тэгээд арчхан үссэн бол хамтгаараа хэрэв subscribe-а дараагвал subscribe-а дараад like дараагвал like дараад үзээрэй. Хэрэв тэгж үзвэл чи бол аав шүү. 2500 like хүрэл part 3. Тэгээд нэг хол юм ярилгүй. Бичлэг борцгоё. Тоглоом руу орсон хэлээ лөө. Breaking 2 тийм. Story тоглоом билээ. Тэгээд бид дөрвөн нэг нь ч тоглоагүй, spoil аваагүй. За тэгээд адалт том юм болвол хүүхдүүд бусдынхаа юу нь хамгаалгалт юм байл. За мэн адалт болсон та яах вэ? Хүүхэд болоо. Big hit болноо. Би бүр lollipop болноо. Би бүр the protector. Яа хамгаалагч болноо. Йоо би бүр би яа Security. Би ямар жижиг юм бэ? Би ямар жижиг юм бол. Үгүй security аваарай үгүй. Хоёр нэштэ. Хоёрыг нэг харъя та. Зэрсэд өс. Зэрсэд. Дээ ямар хөөр харагд юм бэ? Ээ би одоо би артна. Аа. Манай аав. Ари өөр. Та хитэй яаж ийм. Энэ нөгөө Rainbow Friends-ийн цэнхэр нэвч нь бүр. Үгүй ачигцгүй. Над наа аваарай үгүй. Наас буугач. За. Окей, за бид түрүү бэлэн болсон. А хаш арах уу? За шууд тийш. Цаг нь тийш гүүр. Цаг маг нь болоогүй л үү? За ор. Зөв. Оо хаана? Хаана? Ээ. Бах фриндүүд. Ээ за. Үй, би чихтэн үй. Үй, аруулц үй. Чи чихэргүй шүү дээ. Би устай. Би ямар өндөр юм бэ? Би бүсэр насны хөтөл. Чи бра атуулдаг шүү. Гүү анда. Би атуул биш. Экид сонгосон биз дээ. А тийм. Ки тийм биш ч миний энгийн шарагч юм шиг. Оо тийм биш. Чи ямар өндөр юм бэ? Тоо чи бол чи. Чи бидний нэг биш үү? Чи амар өндөр шүү. Camping trip. Оршин болцсон. Camp map. Camp map дээрэл төрөх юм шиг шүү. Оо би ямар хөрх юм. Би бас ямар хөрх юм. Өөр нэг аппот нь хайчихсан үү? Амралтын газар нь гамшиг төртөөд машинтаа хаягдцсан. Бид нар өөрсдөө хаягдцсан л юм байна. Яах вэ? Яаж юм дөрөв? Өөртөө дөрөв яагаад вэ? Өө яаж үсгэлт юм бэ? Манийх нь энэ lollipop яд юм бэ? Хурдан гүйлгт юм бэ? Чиний болохоор хамгаалаад шүү дээ. Маа. Маа. Аалаа шүү. Бигээр цэнхэр аяг гараад. Би зодтой шүү. Хөө үгүй ээ. Чи намайг зодоод шүү дээ. Йоо. Чи хүүхэд үжирхэж болохгүй гэсэн. Воо ямар юм. Уу ёо миний баяр үг. Яадаг юм уу? За. За шууд адуултаа дагаад явдаг ч тээ одоо. За адуултууд нь тэгээд за ороод хэвчээ. Өө би хэвч болчихоо. Жим ийгээ таам би. Оо юм чи жим ийгээш. Би жим ийл таа. Жохон. Йоо гейм саунд нэмэр амир юм би. Одоо яах юм? Заавал жим ийх хэстэй юм уу? Улаан нэг дүүрэх юм шүү. Үй. Анца. Яач нэ юу вэ? За. Нүгөт бүр шором оронд орсон юм шүү дээ. Юу тийм шүү. Йоо. Secret Evil Villain Base. Аха. Тэгэх юм баг доор нь банк маг дээр. Үй. Хаа. Муу аална үү? Бүгд нь аална. Guard кино юм аа за. За аална. За тоглоё. Шууд гараад бүгд нь зодно. Би чи мэдтэй. Би тэ protector шүү. Би чамаас өчтө болноо. Оо. Оо. Гараад зэрэг үү? Бүгд нь аална. Оо. Яагаад нэ? Яа. Яа. Evil 2. Йоо. Ма Түү танд бүр яа яа өргөцөд бүр ой үгүй гүйдэж штэ ондага уугаад яг юу болжтэй юм би ондага уугаад хэлээ хурдан өргөж яа юм уу энэ залуус та алдсан л гэж хажид гүйж байгаа хүн зүгээр яа иш яа зүүн талд ч нэг гар уугаадтай улаан байгаа тийм ш тир ч хоёр болсон. А энэ нөгөө энэ нэг ногоон юм гараад байгаа зэн дээр нь гүйлээ хурдан экст юм шиг байна шүү дээ. Комбо дөрөв гинэ бүү комбо шүү дээ. Ундагаа өвөл илүү сайн яд юм шүү. Хурдан яд юм байна. Тийм шүү дээ. Энэ ундаа мэд. Надаа уух ундаа байхгүй шүү дээ. Гадуулт юм шиг. Чи баг энэ нөгөө цохилтоо нэмэх юм шүү. Тэрсэ 3 level 3 болоод байна гам. Fight гэж шүү дээ. Fight нь тийшээ чимийн энд юм биш. Тийшээ жаалцсан юм биш үү? Жаалцсан хүн байна уу? Бэж байж байгаа ч. Комбо 16 уу? Би бүр миний комбо бүр тэнэг төглөө. Очноо. Бэж үхүү. Миний чимний ундаа хайчва дуусах. Чи хүүхэд шүү тайм багараа.
Өөр гат хоног дэд нь үү? Хаана нэгэд алан. Юу бүр би одоо энэ яах вэ? Юу бүр. Юу тийм юм яаж аваар үү? Юу сэлэр чи чи өөрөө орох үстэ. Хаана? Алан. Үгүй энд дэс чи ортод автгаа. Ород. Би орох. You should use gym before fighting шүү. Нат дээр гарч идэх хамгийн юм. Намаа голчлоо. Gym хийнэ. Йок юм. Одоо олон хөтөлөө юу хийх юм? Маус нэгээр дараалж. Гүгрээ. Мэдээ зургтнтэй гарчна. Broken news live in 1. За, мэдээвсэн. Оо, мэдээг алдчихсан ш. За. За, evil news за. Ой. Ааха. Оо, би өдөг нэц. Оо, би бүр хамгийн надалт нь өгдөг ш. Юу, хүн болгоных дээр өөр байгаа юм байл та. Юу нээр юм бэ? Уран уу шаттай юм шиг энэ. Манахны өдөртөгч болохоор Scary Mary гэдэг хүн юм байна. Энэ яг дайсны хүн. Чиний өдөртөгч. Энэ яг уран аа. What the fuck? Яагаад нэ? Нааш яваад байгаа юм уу? А, нааш ирээд байгаа юм шүү. Гүн. Аалны үе. Аа, Manny-д очиж үе. Оггүй нааш ирэх юм байна. Би чи чимээгэрээ. Гис Level 2, гис Level 2. Үүн хаагдаад шүү. Үгүй, Level 2 хүрээтэл та. Гэлтрэ. Ой. Хөөс надаа. А лавраараа. Оо манаа нэг хүн гадаа үлдсэн үү. Ий. Тэш юм. Чоп. Ой ярьж штий. 90. Дахиад 2 үе яваа. Keep training for wave 2 гинэ. Тэгээ doors downs дээр шинэ. Оо энэ шүүгээг нь ухаж мөнгө болгох юм шиг үү. Доот хур нэгцэн гинэ. Би 20-той олчлоо. Тэр доорхин гард. $20. А наа чи манаа баг юм. Оо тийм. Тэр би quest авчихлаа. 3 bad guy гинэ. Тэр дахиад мэдээ. Three bad guys. New event. Gym delivery. Ho. Уу. Энэ нөгөө нэг энерги ундааг нь нүргөө өгөх юм байна та. Тийм шүү дээ. За үуч. Би ядраад байгаа шүү. Би ядарч байна. Оо, авъя л та. Надаа. Ягаад юм сөнө харагд болоо. Энэ чинь гүр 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 аваар аваар. Та чи баг дууслаа. Оо, чи чинь энд бүр. Кисавра. Йоо, би бүр алтан болсон, би бүр солид болсон. Йоо, ууж үтэн бүр. Only take you солироод байгаа. Энэ манд билүүдээ хоёр бүр анхаасан юм цэнхэр юутэс юмстэй. Аха. Тааш энерги ундаа ихлэхтэй бацсан шүү дээ, тийм шүү. Ихлэл энерги гэж. Намаг бүр амар. Тэр мандха бүр гүүж өвчлөө. Саа, гэдэг. Энерги ундаа ингэж амар дууртай байсан билүү. Тийм. Үтэнд бүр нэг алдчихжээ яа ямар юм тийм байх вэ? Зодоо чи зүгээр бэлтгэл хийд юм шүү. Тийм шүү шүү дээ. Юу байд гай хөөе. Алан. Миний энерги ундаа хизээ дуусна л доо. Дахиад нэг авчмаарах юм шиг. Та нарт $20 байна уу? Надаа биш. Алуу өрөөд өгөх хэрэгтэй. Надаа $20 биш шүү дээ. Би бүр. Нэ $20 хаана байгаа гэж мэдэхгүй. Баруунд орчих. Мөнгө өгөх гэж харчих. Яаж өргөөд байгаа юм бэ? Гадуур болохоор ингэж өргөөд юм яа. Мэдэхгүй шүү дээ. Ямаа амар хурдан. Йоо. Гис очоод аваарай. Миний энерги өнөө. Дууссан. Аваара. Болохгүй байна. Үу ямар горе юм бэ? Үчи авчиж байгаа юм уу? Үгүй. Өөрөө тэлтэндээ очиж зодноо бүр. Аа, энд мөнгө үрд юм биш төөй. Цөхөр авд юм. Цөхөр ин спиндэж авд юм байна 20-оор. Тэснэ байхгүй л шүү. 25-ийн янз бүрийн вендинг машин. Тэвэр энэ нэг доотлын энэ нэг юу гэх юм бэ? Энерги гэх юм уу миний? Энэ шүүгэнэс мөнгө авд юм биш. Ухаад. Үр бэ нүү. Энд хоёр ундаа байхад гороогоо үгүй шүү. Ичи авцсан. Энийг идэн. Амин нөхөцлөө. Энэ яг нь явцсан байсан шүү дээ. Анханасаа явцсан байсан. Аа. Та нар бүр надад зай гаргахгүй юу тий. Зөв өө ин гэсэн. Одоо нэрч Google-д level 3-тай. Ингээд хүч болохоор 3 level-тэй байна. Хөвлөл 3 level-тэй. Үу чи ямар амар хурдан фармцсан. Йоо. Вив нь хурдан эхлэхгүй юм. Гоо жоох удаа эхлүүлсэн шүү дээ. Вив 2 ирж гэнэ гэж шүү манайхан. Үгүй би level 4 хүрсэнгүй шүү дээ. Арай арай. За залцсан ялцсан. Мөн. Яа. Яар зогсдог гинөө. Тэгээ зогсолт. Аа ингэ зогсон. Одоо яаж шоп шоор.
би мен хүзүү гэлжчихлээ. Одоо аарнаа. Юм төс. Оо ээ. Оо аарна. Ух ух. Яа аташ. Ёо ёо ёо. Ямар ийцөө. Ой. Ой. Ой, ууч. Мөнгөтийн төгөрөө, мөнгөтийн төгөрөө, мөнгөтийн аваа. Мөнгө гараад байгаа мөнгө. Миний мөнгө, миний мөнгө. Миний мөнгө. Аач. Миний хэсэр миний. Аа. Ямар хурдтай авсан бэ? Фуу, 110 карта авсан. 110, 11, 120 таа болсон. Оо, тийм 120. Уух юм авсан. Энд чинээс идэх юм авчлаа. Энд тэл тийв үн. Ногоон энтринг. Бараг тэр шүүгэн үзтер мөнгө байгаа да. Чичгүй бол. Би түүчлээ. Оо, энийг надад даа. Оо, мөнгө шүүд мөнгө байна. Даа. Оо, тэгэхээр байна. Түгэд энэ газар бүр мөнгө чинь унтсан байна шүү дээ. Яаж байгаа юм бэ? Алин байна. Хоо. Тэгэхэд бичиэн байна. Алин байна. Би бүр баяцтай уу. Йоо, энэ би бүр садж өгөх хаа. Ма, ёо, би бүр дахиад мөнгө олоод байна уу. Алим ёо. Бид тэр нэг мөнгө өгөөд нэгсэн хаа нөгөөд. 3 мөнгө тавтав шүү. 3 алимтай болчихлоо. Миний хүн яагаад гэлжээ гэлээ гэсэн чинь би камер нь үзсэн. Начиг хөдлөөдсөн байх юм уу? Чинээс нэг амархай. Oh my god. Өөрийгөө хөдлөн үү? Oh wow. Power usage. Зөө. Аг хэрэгэл амар их болоош. Ее хүн. Ее. Засаж нуу power юури. Даа. Яа нэг чуд та алсаж тасгалаа хийцгээ. Хийцгээ. Тас миний ингээд толгой хөдлөж байгаа нь харагдаж байна уу? Тэр дор засах юм гараад ирлээ анхаарал энэ. Үгүй эсвэл. Үгүй анхаарал. Хаана өнтөр юм шүү дээ. Оо, хасаж шүү дээ. Чи тэгэх хөдлөнд мөнгө. Хаш орч юу? Лээ харагдаад итдик даа. Оо, мөнгө, мөнгө, мөнгө. Миний мөнгө. Авитер. Би минийх. Йоо. Оо, миний хэ. Find the generator outside гэдэг нь гадаа. Энд дээ, энд дээ. Аа. Энэ доотлын тогны утсад байгаа хөдөл болсон ба шүү. Юу яа гэдэг нь вэ? Гүүх юм байна аа. Гүүх дараа, гүүх дараа яа. Гүү сэн гэдэг гүү. Би гүүр гүүр. За та нар гүүж би юм аваад жилээ. Энэ оо май гад. А зэ энэс юу легендэрийн махав гэс. Легендэрийн. А зүгээр. Би дарсан. Донтд нь шүү. Эпик нь унцсан. За. Эпик авъя л да. Миний эпик хаана? Скэмчлээ намайг. За жоохон алцсуу да одоо. Үгүй энэ төр яагаад байгаа юу болоод нөө. Үгүй гадна. Би 3 ирж ийн гэж шүү. Үх. Бүх машин. Үгүй. Тогоо чанда битгий. Манай хөө нөгөө нэг файтинг зон дотроос нэг өрөөг нээчлэгнэ. Э шүүгээ хаваас хэвэрэлээ. За шууд алдалцснаа. Йоо, ямар олон юм бэ? Хөө юу? Оо юу вэ? Босс үй. Алтан үй. Ямар оо. Би яц. Алтнаа. Үй. Ой, миний мөнгө би. Одоо нэг үтэн төр. Яагаад байна? Ой, мөнгүүд нь хайчих. 3 үтэн юм шүү. 3 үтэн. Одоо тэгж гарчих юм шүү. Ааха. Яагаад вэ? Angle pit. Нохоо өрхтэй гэж. Гэхдээ нохоо өрх юм шүү. Оо, манай angle pit үе. Бүр алж ин үе. Үгүй хэрэггүй. Юу? Үндэж дээ. Алчмжаж өглөө шүү. Даан дуутан нэ angle pit. Оо, хайр angle. Гөлтөр. Йоо. Оо. Оо. Ух гүлэн. Юма эдэ бусад. Ой. Ой. Йоо. Ой. Намаг. Онц сөхөд итгэшин бүр. Йоо. Оо. Эм бүр. Энэ том хүн орооч ээ. Үй мөчөө бүр тасдууллаа юм. За sorry guys. Би зү дэвсгэ гаргаагүй зохиодсон байна. Дааш тийм бахад. Ой, наач хөлтөө гаргаа. Маа. Йоо. Асара. Би олно. Йой. А хийсч яд төлц өгч штт. Маа. Одоо мөнгө. I need мөнгө. Үэрэс мөнгө. Гайц ч оо. Мөнгө өгөхгүй алга болчихлоо шүү. Оо за манай нөгөө нэг. За. Зөө фрэшки. Оо за я оо за. That's enough. Энэ айлах юм шүү. Чи энэ уруу нэг хэлээгүй. Одоо өөр энд доороос гарч ирвэл бүр дуус дуус. Алш сай ёо. Итгэлээ яа. Үтцээ авгаа бай. Ич энд кичн гэв нэ. Юу галтгаан дээ. Орчо. Юу гүр орчго. Сейф сейф. Энд юу вэ? Одоо дүүрэн мөнгө байгаа нада. Оо. Аа, шин бейс. Окей. Бүрийн унагаад юм шүү. Доор хайсан опенэд.
go across the bridge гэнэ. За, let's go. Оо, нөгөө нэг авгач юу? Аа, л нэг. Йоо, энэ шүү дээ. Тэр найсны юм. Йоо. Уу. Унах үстэй. Тэ унах. Яа унах. Үсрэх үү? Аа, ардад түрөөд байгаа юм шүү унаа. Амун үсрэхтэй. Уй. Уу, яа. Уй. А арт төрөл чинь ямар хотлооч арт төрөл шүү дээ юу хээ. Оо аим ас шүү дээ. Йоо йоо йоо. Аим ас дээ. Би зөв унсны дараа хэлэх нь. Йоо энэ нэг юм яриад байгаа мó зүгээр төрсөн наа. Юм ярих гад тийм үү яах гэдэг нь зүгээр үгүй юм. Мэдхгүй зүгээр ямар солиот юм. Өө миний хүн байна уу гэж мэгш. Хөөрч мөхөрцөн байж нь бүр. Юу юу дураагүй шүү дээ. Юу дураа. Би айгаагүй шүү дээ. Юу яриад байгаа. Яагаад? Йоо миний крэктрийг яагаад байгаа юм бэ? Бүр амар муухай нэж байна. Diamond crowbar so weak. Йоо, сайн чи гад баг мөнгө. Мөнгө амар cringe TikToker баруунчлаа чи бүр TikToker юм уу? Яага зүхтаад байгаа юм бэ? Яага зүхтаад байгаа юм бэ? Аимха. Оо, энэ юу вэ? Энэ нэг эргүүлдэг улаан. Үхэхээс айгаа юу? Аа. Оо, иш бот. Тэрэгтэй шүү дээ. Тэрэ. Үхтгүү наац үе. Яадаг болоо юм тэгээд. Аа тэр дээшээ гарах юм шүү. Аа го ходорсон. Буугаад тэр үе аасна. Яас үе. Үе. Одоо надад зодоо. Цохол гом зодоо. Амин яваад гэнэ. Үе ард аварцсан юм бүү. Оо ямар сэ нав урд нь тосдгүй. Лиц дээс шүү. Ой энэ артлын минь эргүүлэх хэстэй болов уу? Наа нэг улаан юм. Яг аасна. Үе. Аа зөв тийш дээрээ таг. Үе яагаад юм. Энэ босс нь илүү амархан юм. Над руу дээрээд энэ үе. Ёо. Жий, зохгүй гцэн. Ёо, ийтх юм авдаг гэж гис. Угүй харин тийм өглөн шүү. Гороо гоцсон. Юу алцах вэ өглөө? Ёо, хэрэггүй. Яагаад нэ төмөр гөрөө? Ээ, тэр цаан нэг хүн өгөх ш. Ээ. На дуу муугаж байгаа идэвхтэй явуулаарай. Ёо, өглөө. Тэгээ өглөө. Гэш. Оо, гайгүй ч юм уу. Ямар юу юм бэ? Одоо энэ лээс. Энэ дуугангийн ичгтээ явуулдаг байхгүй одоо байхгүй болсон. Одоо өөрөө буугаад зэрэгтэй би бүр үхэх гээд байгаа байхгүй. Одоо зөвхөн болтаад тахад л. Хордон гүдэг байхад л болчих юм энэ дүү. Тэгээд ёо миний цэрэг бүр үхэх хүүхнийс болсон шүү дээ. Харин тий би бүр минийх бүр хүүхнийс төв. Үхлээ шүү. Final dance гинэ үү? Яагаад байна? Үгүй яагаад байна? Зүгээр уурай. Үй чи Йоо, өгсөн бүр гараад ирдэг ш. Йоо, өгсөн. Вау. Энэ цараш талам руу орсон. You joined in the middle of round, ба. Раунд нь голоос очлоо гэнэ. Өө, зөө очлоо ш. Аа, энэ нөгөө нэг одоо дүгнэх юм байна л та. Үгүй яад энэ дүү энийг ультра. Энэ чиг үү зурцгаа байл. Фокс гэнэ. За, үнийг зурх байсан юм байна. За. Энэ үнэх шиг харагдахгүй байх тий. Энэ өөр юм байна шүү дээ. Хоёр од л байна шүү дээ. Хоёр од. Амаа алх зүгээр. Энэ юу вэ? Энд бүр оноо өгөхгүй. Бүр сайны юу юм нөгөө? Улаан анхааруулган дэрн дарсан. Энэ бас юу вэ? За тэгэхээр улаан анх. Тэгэж бити зураарай. You have flagged this canvas. Энэ дөрөв. Үн ямар хөөрх юм бэ? Дөрөв. Ямар хүн байна аа? And the winner is Аа. Э итри ийм зурч ялаад байгаа юм шиг. Мөн заалаас юу? Intermission дараач чи юу? Үйл хөлн бүгэж. Хөлн үйлдэл дээ. Аа тэр үү үзье. Алан. Манийх энэ мөрөн дээр байгаа юм гээд та. Юу вэ? Оо таамас. Хөлн биш. Алан. Маа. Өө. Оо миди бүм бүм. Маа. Үгүй ээ үгүй. Гол. Оо шингүү. Орон дор Роналд. Роналд. Мисс Малтай. Эйлэн гинэ. Эйлэн. За зургийг яана. Өнгөө хаан сэлдэм бол энэ айлын чи ямар юм бэ гэвэл таана. Аа яваач. Сүүр алгаа. Гү энэ нэрэ биш ээ. Буцаад яаж буцаад аа. Аа энэ дэр байгаа юм шүү. Аа. 2 минутын хугацаатай. Энэ бас энэ бүр арай биш. Биш. Бол энэ тоглоомд даар үзэг оруулал алах хэрэгтэй л зурсан. Аа за чи. Эцэн чи аар улц маань гарчлаа. Томсхой л ба. Нүдэн мангар иймэрхүү дүүст тий байсан юм л. Иймэрхүү дүүх тий. Тэгэш тиймэрхүү байдгүй юм байна.
Арай биш энэ бол. Ямар том бий. Бараг нэг дарахад болон юм аа. Оо. Миний арай биш. Арай л таг харагдсан за. Жоон том болчих. Юу энэ арай том уу? За яах. Уу яа энэ бараг болчих юм шүү тий. Тэгээ доор дотор нэг цагаан. Ганц цагаан. Ингээл цагаан аа энэ шүү. Энэ арай биш. Гой нэг час хийсэн цагаан байна уу? Ингэснэ. Арай нэг том. Кэш болчих нэг байсан ба та. Энэ арай л зам харагдаад тий. Тийм шиг байна. За энэ нь хасаад энэ дэр нэг. Ийм бодох нь бүр хамгийн хэцүү мэт хөө. Нэрээ л зам харагдаад нэ. Яа за ах. Өнгө сонгох нь бид юм бол. Цаг дуустал. Ий амтсангүй. Яа дуусц. Йоо. Цаг дуустлаа гэж хэлж байгаа л амтсангүй шүү. За ах. Хөө энэ минь бүр надаас сууж шна. Анхаарлаа. Дэ ч юм шиг. Дам. Оо надаас мэдэмжтэй. За яах вэ? 3. Оо үн хий. Мэдгүй штэ. Анхаарал л үнэн гэж. За яах вэ? Анхаарал л өгөх. За яах вэ? Оо миний шүү. Миний. Яа та хой. Нэмжээ үстэ. Юу дасч ба. Ахаар болом тэмдэг шүү. Юу энэ юу? Үин. Үин одоо яаж байгаа? Савлуур шүү дээ гээс хачна уу? Энэ савлуур шүү. Ахаар болом тэмдэг. Вау, энэ юу вэ? Энэ Спайдермен уу гээс? Махаар болом. Спайдермен гэдэг. Айл энэ мэн аа. Үчлэх баг юм уу? Билүүтэйгийн зурган дээр нанхаар болгоо гэсэн байдаг шүү. Би дөрөвтэй шүү. Ээ л дээ. Си бүр гацсан. Самгийн ахныхд минийх байсан гэж хэлэхүү. Оо энэ бүр натаас ууж шүү. Шууд. Болсоо. Сандгүй гэж. Чи рекордоос араарай. За. Маус юу? Би зүгээр нэр гейминг маус зурдаггүй юу холгон хөөе. Ингэснэ. Оо арай л дайлаа арай л бүр царам отой болсон. Жоох ингэснэ. Ингээд гээд энэ баг болно доо. Кэш. Айрхот юм уу? Нилийн хөргөнд туршлахтай хүн байна даас. Яаж ч үгүй зурчих хөл өдөө. Ингэснэ. За одоо хар хараар голдон нэг энэ хэрэг оттыг байсан. Оо их төрвц. Оо ягаад нэ? Ямар талий болчих заах. Кэш. Энийг жоон тэгшлэнэ. Тэгвэл ярилцсан юм байна. Юу? Юу? Юу болцсон? Кэш. Энийг өөдөө жоохон арилгамаа арай биш. Оо амиргүй. Болцсон. Энэ шиг орсон аа. Одоо өөр нэмэхэн байна уу гэсэн дэр. Аа нэг юм байгаа юм. Хажууд нэг юм бид штэ. Тийм товчлоо. Маус 3 биш. Маус 4 маус 5 2 лөө. Тийм байтен. За тэгснэ. Яг гоч 3 дэй болох гэж үзэхгүй байсан. Кэш цаггүй ч. Лого өөрөх лого гэж зурхгүй. Өөрөх автор гэж жоохон баримжаа алдсан байна. Кэш барилга болоорас. Өөрийгөө зурчих гэсэн чи байшин барай дунлаа өгөр. Оо. Бараг болчихлоо шүү гэсэн. Тэгээд ингэснэ. За за цаг тусаа. Йоо миний маус гэсэн. Йоо брэнд маус. Брэнд их. Оо энэ хинийх чинь яг баг брэнд их. Чинийх үү? Анхааруулга дарчин шүү гэсэн. Хэлэхгүй л. Оо бүр юуж дарсан гэж заах. Анхааруулга дүр гээд тийм үү? Чинийх минийх байсан гэвэл хэлэх үү? Гэш. Оо минийх байшин. Тэр доотлын логог нь харж байгаа тэр аватар биш байшин шээ. Яндангүй л хас. Гэш. Үнэхээр портал нь. Гэш портал цаш нэг юм бүр. Анхаар бол яг л анхаар бол билдсэн байлтай байлцаж байгаа. Энийг түрүүний савлар зурсан гэх юм тийм шээ. Баг савлараа зурчих тийм шээ. G Prox энийг чи юу те? Мэдсгүй. Мэдсгүй. Ахаар уустарна. Үн золбоогийн харагц гарч ирсэнгүй шүү. Юу би нэгт орцсон байж гэн угаа.
Миний маамд нэгт орсон байж таа. Let's go. Ахны ялт. Ахны хожил таа. Бид зурсан юм. Ямар өндөр юм бэ? Раунд уурын сэтг үлгэм аавс. Оо дахиад аавс өрнө. Тэр одоо харин зурх байх. Яг одоо нэг хулан шиг хулан зүрэ. Арай биш. Ингэснэ араас нь нэг өрхөн сүүл. А маусны энэ хулганы артлын сүүл нь ямар өнгөтэй байдг үлээ. Марташ. Бараг энэ мөндөө. Оо бараг мөн биш. Бараг ч жоохон юм байл та. Оо идэш. Ийм сүүлтэй гэж чаш шүү дээ. Ингэснэ ингээд тэгэж аваад бүр толгоогоо тойрноо. Битүү сүүл болно энэ бүр. Йоо яадаг сүүл вэ? Бараг энэ муур бат болсон баха. Морг ин холно. Уу. Урт нь жижиг юм аа. Хар болгоод нүд. Үе нэрэ хутлаа. Нэрэ хутлаа. Нэрэ хутлаа. Таг дуслаа. Ингэснээр голд нэг хар юм. Маа. Маа. Оо эмэр. Яа энэ хулган биш. Кэш. Дурс дуусан гота. Хулган ч юм уу. Үчихгүй мэт бэ чи. Йоо, сайнэр чих мөнөө гэж за мэдгүй. Намаг дагаад дурцнаа чинь яд коп юу анхаарал. Анхаарал. Йоо, минийх, минийх. Бас сүүл амир угаастай бүр. Хиндэх юм. Энэ амир дайж хүцурдаг. Бараг анхааруулга даа гэж ш. Яг яг тэгэхээр бастал. Энд хин бэ. Оо юу ээ юу супер супер лайк гэтний юм биш энэ юм гоц юм гээ анхааруулга энэ нь юу вэ баах миний кофе нүд анхааруулга бай ёо за баг би ялцсан да оо яг оо хоёрт нэгт let's go хоёрт оо стикер лог мэддэг хүмүүс алад тавши. Тэс тэгээд энэ удаагийн имжлэлээр хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Энэ удаагийн Roblox ертөнцөөр хамтдаа цуурлаа маань part 2 энд хүрээд өндөрлж байна. За тэгээд хэрвээ таалагдсан бол лайк болон subscribe заавал дараарай. Тэгээд хамт байсан Zolbo болон Hero Panther байла. Дараагийн имжлэлээр уулзлаа. Түр. Bye.